Сайн байцгаана уу манайхаан. Өнөөдөр дахиад Standoff 2 тоглолт юм уу? Аа, тэ. Байнга л Standoff те. Манайхаан. Email тоглоно гэвэл юм жоохон коммент бичсэн. Надад гэхдээ email байхгүй л те. Email татаад бас хэдүүлээ те. Цолтой болоод хэдэн level хүртэл явах уу те. Тэгээ голж. За дуэлдээ. Би танаас юусоо дуэлдэж байгаа хавуулж байгаагүй шүү дээ. Би аймар муу шүү манайхаан. Жинхэнэ ак дээрээ ч муу заяа. Та нар одоо миний жинхэнэ ак яг ямар юм гэдгийг ингээл бүр аймар юу яаж байгаа те. Худлаа яриад байна уу гэл. Яг үнэндээ бол үгүй шүү заяа. Яг үнэндээ бол би жинхэнээс ярьж байна заяа. Надад яг iPhone 13 Pro Max байна. Би энэ утас бол манай эмээгийн утас. Та үнэнд тэгээд би ингээд эмээгийн утсан тэгээд юутай. Тэгээд би заяа юу яаж байгаа. Бичиж. Ингээд эмээгийн ингээ миний утас screen time-тай. Би тэрийг алга болох гол. Яг би тэрийг яг тэнч байгаа гэж. За тэгэл гэж байгаа юм заяа. Удахгүй энэ юу л гоё явуулна. Энэ ямар суг бичтэй. Өөр шаачлаа. Би энэ яагаад хоол хэлдэг гэж. Тэгээд ялгадаад байгаа. Тэгж хэлмээр санагдаад байдаг байхгүй. Би заяа. Яста гол болно л доо. Скемд ч үлээ. Скем руу вэ биш. Надаас өөр хийх. Энэ юу? 100 gold заяа 5100 гэж байгаа. Дуусгаад 100 gold цэнэглээ хэдүүлээ тэрнийгээрээ надад яагаад байгаа юм уу? Надад яагаад байгаа юм? Тэгээд биш тийм. Энэ одоо ямар хэцүү юм бэ? Энэ яг ямар цолтой юм бэ? Бодвол яг миний яг юу шиг л да. Гэхдээ бас л энэ хүмүүс ч өөрийгөө энд өглөөч яа. Аа. За юун заяа. Би одоо ингээд бичлэг хийлт ингээд iPhone 13 би тэгээд ядаж юутай байхгүй screen time-тэй. Тэгээд одоо би шинэ юу ингээд юм заяа. Юм заяа. Бас ихгүй гэж. EQ Gaming. Тэн дээрээс бас Standoff 2 тоглоно. Энд чи яг хоо тэгээд бас тэ бичлэг хийгээд home tower-ийн тэ жишээний тийм юм хийн гэж бодож байгаа. Яа, энэ тэнэг юм уу? Снайпераар буудаад байгаа юм чи. Надаас яг чи над чамд яах хэрэг байхгүй мэдөө. За за ингээд final round. Тэгээ би бас ингээд хэдэн дүүтэйгээ танилцуулна. Бас л олон юм биш найзууд. За ямар ч зэн дуэл дээр бол ингээд авчлаа юм. Мангар хууста. Still crazy. За энэ хүн одоо намайг үзчихээвэл чи жоохон өөрийгөө бэлдэг заяа. Би чамд хэрхэн аймар будах юу за на заяа дараагийн бичлэг. За энэ бичлэг дээр ямар ч байсан бүр аймар юу яалаа. За ямар ч байсан би танд iPhone 13-тайгаа мэдүүлж байна те. Одоо аккаунт бас ихгүй юу гэж нээн те жишээний тэрийг нээчээд. Энийг HQ gaming болгоод тэрийг HQ гээд тэгье за юу. HQ gaming би хоёр ингээ аккаунт болно за юу. Тэгээ заримдаа тэн дээрээ нэг жоохон тоглолчихно. За, энэ ингээ жишээ нь би за та нар миний хийх гармаар байгаа бол за 27 46 68 601 энэ бол миний ID за юу. Та нар найз хүсэлтээ бол би авна за. Найз хүсэлтээ чи авна. За, өнөөдрийн бичлэг дууслаа. Түр баяртай.